амжилттай төрөхөд бэлэн боллоо. Ингээд мэдэн анхаарал хандуулна. Дөрвөн аймгийн нутаг дэвсгэрийг дамсан 1100 км төмөр замын ажлын нэг хэсэг болох Барангуурт Сайн Шандын чиглэлийн 50 км замын ажил эхэллээ. Одоо анхан шатны хөрс хуулах уул талангийн ажлууд хийгдэж байна. Их бүтээн байгуулалтын ажил хэрхэн өрнөж байгаатай зам тээвэр барилга хот байгуулалтын сайд амралтын өдрүүдэд танилцсан юм а. Төмөр замын талаар төрөөс баримтлах бодлогыг боловсруулан гаргасан. За энэхүү бодлогын хүрээнд нийт эхний ээлжинд одоо 1100 км төмөр замыг тавихаар болоод байгаа юм. За энэхүү 1100 км төмөр зам маань нийт 4 аймгийг дайрч гарна. За түүний нэг болох Барангуртаас Шов асан хүртэлх 50 км замын 70 босгох ажил өнөөдрөөс эхэлж байна. За энэхүү ажил нь нийт 5-6 сарын хугацаанд үргэлжлэх юм байна. За бараг 70-10 жилийн дараах 1100 км төмөр замын их бүтээн байгуулалтын ажил өрнөж байна. Одоогийн байдлаар Чоб асан Сайн Шан, Барангуурт Сайн Шан чиглэлийн төмөр замын ажил эхлээд байна. Төрөөчийн 7 оногт зам дээвэр барилга байгуулалтын сайд Батулгах Чоб асанаас Сайн Шан хүртэл төмөр замын ажил явагдсаа танилцсан бол энэ удаад Барангуурт Сайн Шан чиглэлийн 50 км төмөр замын ажил хэрхэн өрнөж байгаатай танилцлаа. Одоогийн байдлаар гүйцэтгэгч компани техник тоног төхөөрөмжөнд бүрэн орж ирээгүй. Гэлээгхтэй хөрс хуултын ажил эхэлсэн хугацаанд нь ашиглалтанд оруулахаар явж байна. Дараагийн 7 оноос Барангуурт Чоб асан хөрч чиглэлийн замын ажил эхлэх юм байна. Дэд бүтцтэйгээр хөгжил эрдэг замтай энэ төмөр зам нь Барангуурт хотыг дайран өнгөрч байгаа нь Сүхбаатар аймгийн хөгжил эдийн засаг тодорхой хувь нэмэр оруулна гэж үзэж байгаа юм байна. Төмөр замаар хадагаад энэ Сүхбаатарчууд дайлгын зүүн бүсийн аймагуд бол шууд одоо бусад хөрш одоо аймагтаа худалдаа болон иргэдийн зорчих юм бол хөнгөлөгдөд явнаа гэсэн. Тэгэхээр дэд үс шийдэгдэнэ гэдэг бидний цэцэг дагаад шийдэгдэх юм уламжлалтай. Тэгэхээр ул ус орон энэ аймагуудад байгаа газрын баялаг гэж бид нар байнга ярьдаг. Энэ зүйл маань өөр эдийн засгийн эргэлтэнд орох нөлөөлөл нь хурцсаж байгаа байхгүй. Одоо өнөөдөр чинь танаа урхагаас чинь Сайн Шанд руу машинаар тээвэрлээд дараа нь гаргаж байгаа тийм үү? Энэ чинь бол 160 км машинаар тээвэрлээд Баяжмалаа тэгээд цаашдаас дахиад богоонд очно гэдэг нь өртөг бол асар өсөж байгаа байхгүй. Хэрэв төмөр зам тавигдах юм бол энэ асуудлаас хөнгөлөгдөд явна гэдэг нь энэ эдийн засгийн эргэлт энэ орнууд гэсэн энэ асуудлууд бол нэлээд хурдан хөгжилтэй болоод явах. Манай энэ төмөр зам бол Аз Европыг алуурсан болонд зүүн Аз орнууд, зүүн өмнөд Аз орнууд мөн одоо хэрвээ одоо хөөтөс бичлэгийн бомтой холбогдчих юм бол далайд байх хамгийн дөрт зам болж байгаа. Тийм учраас ачаалуудлын төвөр маш өндөр байж байгаа. Одоо таван талаас Сайн Шанд 70 залгууд гэж байна. Тэгээд одоо дорнод гэж байна. Бүх одоо ачаа тээвэр хүн эргэлтийн зангилаа болж байгаа айгүй онцлогтой. Бид эхний ээлжинд нэг 40 гаруй хүний бүрэлдэхүүнд ажиллаж эхлээд байна. Энэ дээр бол инженер техникийн ажилтан нэг 7-8 ажилтангууд, дээр нь одоо бусад операторууд туслах ажилчид гэсэн бүрэлдэхүүнд ажиллаж эхэлж байна. Яагаад бол хүн хүч техникүүд нэмж ажил нэмж ажиллаулна. Тий. Энийг 5-6 сарын хугацаанд бол зөвхөн уул шаргын талын ажлыг бүрэн хийж дуусгах боломжтой. 1 км нь 2.5 сая амдаалын хөнгөөр босож байгаа энэхүү төмөр замын ажил 70 зэрэг таван толгой цагаан суурь зүүн баян Сайн Шанд Барангуурт хөөт Чоб асан чиглэл тавигдана. Энэ ажлыг 2.5 жилийн хугацаанд хийж гүйцэтгэн ашиглалтанд оруулахаар төлөвлөж байгаа. За хөрс гуулах 70-50 ажлууд нь дорхож 5-6 сар хугацаанд явагддаг. Иймээс 50-50 км нь иргэн төлөвлөдөх нөхцөлтэйгээр компаниуд хуваарлан ажлыг нь эхлүүлж байгаа юм аа. Урд нь одоо өнгөрсөн 7 хоногт Чоб бас мөн яг ийм хөө ажилтаа салбарын сайд танилцсан. Тэр тэнд бас ярьж ирсэн. Техник эдийн засгийн үндэсэл одоо 8-р сарын эхэн бэлэн болно. Төсөв ерөнхий гүйцэтгэгчийг шалгаруулах тендерийн анхан шатны сонгож шалгаруулалтыг бид одоо 10 хоногийн өмнө зарласан. Чамгүй олон одоогийн байдлаар бол 10 гаруй компани одоо санал ирсэн байна. Одоо энэ саналуудаа бид нэгтгэхэд шүүн анхан шатны шалгаруулалтын саналаа өгөх ажил 27-оноор тасалбар болно. Ингээд анхан шатны шалгаруулалт явагдаад 6-р сарда багтаад бид тендерийн одоо жинхэнэ шалгаруулалтаа зарлах юм байна. Төрөөс төмөр замын тээврийн талаар барилга бодлогын хүрээнд Монгол улсад нийт 2000 гаруй км төмөр зам тавигдана. Үүний ихний хэсэг болох 4 аймгийн нутаг дэвсгэрийг дамансан 1100 км төмөр замын их бүтээн байгуулалт хэдийн эхэлжээ. Энэхүү төмөр зам тавигдаж ашиглалтанд орсноор зүүн болон говийн бүсийн ашигт малтмлын бүтээгдэхүүнийг тээвэрлэх, экспортлох бүрэн боломжтой болохоос гадна гадаад худалдаа эдийн засгийн шинэ гарц нэгдэнэ. Мэдээллийг Наран туулаг Мөнхбаатар нар Сүхбаатар аймгаас бэлтгэлээ.